어디서든 갈등 많이 учирлаа. За өдрийн мэнд манайхаа сайхан шинэлцгааснаа уу. За ингээд өнөөдөр та бүхэндээ офисоос нэгэн ээлж лого хийхээр ах нарыгаа эгч нарыгаа урьсан байгаа. Тэгээд жагаах маань өчтөр над руу яриад хой ханхөө чи хаана байна? Гадаадд байна уу? Хаана байна? Чи ирсэн үү гэсэн ирсэн. Үгүй чи ах эгч нарын тоглолт хийх гээд энэ чи нөгөө нэг гоё юм хийхгүй мүү гэдэг. Тэгээд яг би нөгөө ах эгч нар маань одоо хүүгийнхэн, нэмэлтийнхэн жагаах маань тоглолт хийх болоод нэг туслан дээрээ би нэг ингээ нөгөө бүгдийн цагаан цуглуулад гоё ингээд лайв хийдэг байхгүй юу. Тэгээ тэр маань хүмүүст их хүрсэн юм шиг байна. Тэгээ бид ингээд гоё амтлаг тоглоод ингээд те. Одоо мэдээ цагаан сар болж байгаа юм чинь ах нар маань би бас золох хэвээр зологсон чинь жагаахын хөөр надад амар таалагдаад минималист яасан гэлээ. Их үзүүлээд би одоо яг үзүүлээд тийм үү. хойно бүхэн юм болчихлоо. Би бол ийм өөрөөр за тэгээ яг цүнхэн дотор ингээд уяатай хаяхгүй хаяа бас нэг ингэчүүл юм хайчих гээд ихтер нь хийлгсэн гэдэг. энийг манай авгаа ойсон жижиг ойсон шүү дээ гараа. Тэгээд хөөргөн гоё байсан. Наа чи бол ерөөсөө яг манай ачаахны сайхан ингээ бүстэй амар. Чи бүсийгээ хөөргөө ингээ. Энэ бас хаш. Шүлгөөтэй хашиг. Шүлгөөтэй хаш. Цагааш. Шинээр энэ бүр энд ингээ соёлт хүртөө. Тийм байна тий. Яг тийм. Уу энэ харуул. Энэ яг ингээ хөгжүүлж өөнийх бол юм аахгүй тий. А би тэгвэл чамд тэгсэн чинь насаа ихч маань ирсэн. Насаа ихч маань ирсэн. Насаа ихч маань ирсэн чинь бас минималист. Соёл эрдэнэ өргөөгийнхэн маань ягаад тийм минималист болчихоо. Таран сайхан сайхан орж. Сайн насаа ихч мал цүрэг тавлгүй, он сайхан оров гэсэн малг вээл хэлээ. Үнгээд хэлтий одоо нэг ширхэж мал байхгүй гэсэн чинь насаа ихч ямар амны бэлэггүй одоо загнаад. За би ч одоо тэгээд гол юм руу орохгүй наанд баах юм ярьсаар байгаа гэж. цагаан сар юм чинь тэгэлгүй. За ихнэрдээ загнуулахаас өмнө хурдан талт хийдэ. Хайцуул гэдэг одоо хамгийн гоё ч бас гоё үнхээр гоё өөрийгөө. Тэгээд өнөөдөр гол ах эгчнэрээ цуглуулсан асуудлууд мэдээж ойлгомжтой. Одоо энэ цагаан сар өнгөрөөд эмэгтэйчүүд олон бид нөгөө эртээр үед нэг олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мөдөр гэдэг Мартин 8-ын тэр бол зөв л дөө. Энэ сайхан өдөр Улаанбаатарт ээлж гоё тоглолтоо хийх гэж байна. Тэгээ тэрнийх нь хүрээнд нь би ах эгчнэрээ урьсан. Манайх нэг Шар Ариг хамтлагийн офис шүү дээ тий. Одоо үрстэй айлын офис. Хөрөгчөнд юул байна, пивэл байдаг. За сайхан пив ууцгаа гэсэн чинь өө тоглолттой уухгүй гэж. Амар хариулт. Би бүгдээд жагаах уухгүй, бархаах уухгүй, хооваах уухгүй ойлгомжтой. Болоочхоо хоёудаа нэг ганцыг ярьж үгүй. Аа. Болоочх ерөөсөө юм ярихгүй гэсэн. Би одоо багаас бүх ах эгчнэрээ багаас нь шүтэж явдаг байсан. Бүх тоглолтод нь очиж үзэх гэж хичээж одоо ингээл тэгэж явж байгаа эдэртэйгээ одоо би өргөөтэй болоож явах бархаах хоёртойгоо одоо айзанд байхад нь танилцаа дараа нь өргөөгөө салаад явахад нь өргөөгийнх нь өрөөнд нь зөндөө очиж ирсэн. Надаа нэг өргөөгийн нэг целлотон бөмбөр айгүй санаанд орд юм а ягаад ч тэгээ болоожхийн цагаан гитар тий. Тэгэл за соёл эрдэнэтэй бол ярих юм байхгүй одоо тэр муурын байсанд мө насаа ихчгээ үзгээл жагаахыгаа үзгээл за хөгтөнгөртэй бол одоо ховаахтайгаа ярих юм байхгүй тий. Энэ хэд маань ингээд нэгдээд надаа энэ айгүй гой санагдаад байгаа байхгүй тий. Өргөө хөгтөнгөр соёл эрдэнэ хамтлаг нэгдээд ингээд энэ одоо олон жил тоглож байна. Эдгээр маань олон жил тоглож байна. За цоомаах маань одоо бас цагаан тоглодог байсан. Харамсалтай нь одоо тэгээд яг бурхны орон бидраас ингээ харж байгаа байх гэж бодож байна. Би цоомаахтайгаа одоо 10 жил тоглосон байл шүү. Цоомаахтай. Шар Ариг хамтлаг. Оо нэрээ цоомаахтайгаа 10 жил тоглосон. Би бол одоо би тэр удаа би бол бүр аюул шүтдэг байхгүй. Тэгээд ах нартайгаа олон жил найзалсан эдрийн нөгөө баригадаар яваад онгоо ярих юм бол 90% онгойг нь ярьж болохгүй шүү гэсэн жагаа. Ихтер уурлах бах тий. А тийм. одоо тэгээд ах нарын маань тоглолт бол үнэхээр супер болно. Тэр бол ойлгомжтой. Би зүгээр яг нэг үзэж байгаа хүмүүс бүгдээр очиосоо. Ягаад тэгэхээр би одоо носталжи гэдэг нэвтрүүлгийг NTV телевизээр 7 жил хөтлсөн. Яг одоо энэ носталжи гэдэг юм айгу дутагтаад байгаа байхгүй тий. Бидрийг баг байхад тий ах нарын тоглолт дуу муу энэ төр үнэхээр гоё тий. Би зүгээр яг өнөөдөр ягаад цуглуулсан гэхээр гоё дурсамж ярмаар байгаа байхгүй тий. Одоо гоё гол нь ингэж байгаа байхгүй. Тоглолт гэхэр чинь биш манайхан ч бас нэг зүгээр нөгөө одоо UB фалс тоглох гэж байгаа юм шиг дээр ойлгоод байдаг тий. Тэгч одоо ихэнхэнд ер нь фонограма тавиал тэгэл тэн дээрээ дуулдаг нэг бол хоолоотгоо аваарчдаг тий. Бидний бол тоглолтноос гадна амдаараа гоё тоглоно. Тэгээд одоо ширээнтэй суун
хоорондоо чөлөөтэй те ярилцсан сайхан босоод бүжиглэн хоорондоо гоё ярина те тийм гоё чөлөөт маягийн тийм. Тэгээ манай энэ тоглолт маань одоо энэ хүүхнүүдөө хоёр гээд бид нар бас тэр ностальжи гэдэг чинь нодин нэгийн манай нэг гитарч лавгаа биш үү? Тэр санаачлаад ингээ бидний гоё одоо зохион байгуулаад тэгээд юу энэ хүүхнүүдөө нэг гэдгийг бид нар нодин айгүй гоё тоглолт гэсэн бас. Тэгээ нэг уламж болох хэрэгтэй байхгүй тийм энэ ч бас нэг тийм те. Манай хурдынхан маань Мартин Амер ингээд бүр гоё уламж тоглолт хийдэг шүү дээ. Яг тэрнтэй адилхан соёл эрдэнэ өргөө хөгтөнгөр маань ингээд те. Дээрэс нь одоо энэ жил насаагч нэмэгдэж байгаа нь. Тэгээ насаагч маань одоо угаасаа бид нар бүгдээрээ мэдэн соёл эрдэнэ дуучин мундаг виолончелист би одоо насаагчгаа маш сайн сандаг байхгүй анх Ереванаас ирээд л ёо манай шүтэн байлаа шүү дээ. Нэг гоё урт шар усдаг. Гэхдээ тийм л байсан юм чи те. Насаагч маань те супер гоё хүүхэн ирээл тэгэл одоо соёл эрдэнэгийг бол үнэхээр жимсэн. Тэгээ энэ жил насаагч маань нодлон бол оролцдог баг те. Энэ жил ингээд оролцож байгаа нь одоо айгүй гоё таалагдав. Одоо нэр хүндтэй ийм алдартай сайхан уран бүтээлчтэй хамт үеийн шахуу одоо ийм сайхан уран бүтээлчтэйгээ хамт оролцох гэж байгаа. Маш их баяртай байгаа. Тэгээд хамгийн гол нь үнэхээр түрүүн бас жагаа маань хэлсэн ялтчихгүй бидний тоглолт бол яг одоо бодит ёстой жинхэнэ хоолоогоор гар хөлөөрөө одоо юу байдгийг яг тэр цаг үеийг санагдуулам үнэхээр одоо бас хоёр орой бол гайхалтай сайхан мартагдахгүй үчиг одоо дурсагдгаар тийм сайхан өмшийн тоглолт болно гэдэг бол 100% амлаж юм гэж хэлж болно. Eagles-ийн 5 гишүүн тавуулаа хөгжим зохиодог, тавуулаа дуу зохиодог. Тэгээд тэдний хамгийн том проблем нь юу вэ гэсэн одоо концерт тавихаараа хэний дуу нь хэд орох уу, эхлээд хэний дуугаар эхлэх үү гэдэг нэг тийм асуудал байдаг байхгүй тий. Одоо тэгэхээр чинь болоож хэн дуу байна те, жагаахын дуу байна, соёлын манай соёл эрдэнэ те, өргөгийн дуу байна, ховаахийн дуу байна. Тэрэн дээр тийм нэг маргаан заргаа үүсдэггүй ховаа яадаггүй гайгүй үстэй. Манай ховаа даруухан л та зүгээр. Үгүй бид нар чинь болохоор яг нэг үеийнхэн тийм ээ. Нэг үед л дуран бүтээл хийгээл гарч ирсэн юм л босоод бидэрт бол нэг тийм проблем байхгүй шүү дээ. Тэртээ тэргүүл одоо нэг үеийнхэн гээд одоо бид нар түрүүн ярьсан одоо байгаа хитэн тийм ээ. Ингээд нийлээд би эндээ бас тийм болоод ингээд би эндээ ань болоод. Тийм. Тэгээд нөгөө нэг яг ингээд хамтраад ингээд тавтаа хийгээд идэв явт ингээ яваад байна гэдэг бол бидний хувьд бол сайн жаргал байхгүй. Тийм учраас бол заавал одоо тэрний дууг одоо тэдэн дуу дуулж гэдэг юм уу тийм л байхгүй. Албаасан юм байхгүй шүү дээ. За Eagles-ийнхэн бол тэн дээр бол бүх асуудал болдго гэсэн. Одоо тэрний дуу тэд орлоо, эдний дуу тэд орлоо гэдэг ч юм уу те. яа би энд нэг нууц хэлчихв болоож ин талаа. За. Тэгвэл болоож. Болоож угаасаа ярьдгүй юм чинь. Тэг угаасаа нэг одоо хамтлаг нэг юм ярьдаггүй хүмүүс байдаг те. Ерөөсөө би энийг хизэж ярьж байгаа байхгүй. Энэ удаа яг халуун хамт дээр сууж гатас болоожохын нүүрэн дээр нь ярьж. Тэр одоо хэдэн он юм бэ? 90 он арай гараа. Үгүй 90 он гарчгаад манай соёл эрдэнэ яг нэг юм 92 хураавар болоод гасаахт хоёулахнаа болцсон ч байлоо. Нөгөө манай гурав чинь гуруула Дайми Батуулд цоомоо гурав чинь гуруула Герман руу төр өөр уран бүтээлчтэй гэрээгээр байгаль дараа гараад цирк руу явсан шүү дээ. Тэгээ жагаа чинь нөгөө Чингис хаан хамтлагын байгууллага гарцсан. Тэгээ Баярах маань бурхны орон руу явцсан. Тэгээ бид тэр хоёулахнаа яг соёл эрдэнэ хамтлагийнхаа буурийг сахиад үлдсэн чинь тэр үед байсан санагдаад байна. Эсвэл би өөр байна уу? Гү. Болоож бүр жинхэнэ эргөөд явж байгаа. Тэгсэнд нэг өдөр болооч үтэй хаан таалаад хаарсан чинь юу вэ сонсоо ойр зүр ингээл уран бүтээл юм хийсэн. Насаа хөшин чин чамд нэг юм хэлье гэл. За яас вэ? Чи манай амтлагт орчихвол даа. Өргөрөө юу? Чи манай өргөд гоё төгөөл. Би сонсоогүй юм байна. Тий чи манай өргөд орчихвол даа хөшөө. Устаа нэр манчин чамд гой гой дуу хийж өгöd өстой хэдүүлээ бутаа авъя мавыг гэнэ. Тэгэхээр би бас бодоод юм яа тийм блэ гэсэн. Үгүй би арайч би хамтлагаа орхиж чадахгүй гэдэг тэгжсэн би тэр нэг сайхан яриа болоод өнгөрчсэн. Тэгээ гоё юм яаж тэр үед айгуу гоё тэгж бодогдсон. Ягаад ч юм за мэдээж бархас гэдээ одоо энэ агуу дуучны хажууд бас нэг эмэгтэй нэг ёрдгор нөхрийг бас байлгуул дүүэд байвал бас гоё шүү дээ. Дүүэд байвал тэр үеийн одоо юм болохоор маркетинг менежмент бас бодсон уу? Яг би зүгээр яг мэдээж соёлыг орох, соёл эрдэнэг орохгүй. Тухайн үед бол соёл эрдэнэ намдаг бол number яалчгүй number 1 байсан. Би тэрийг яагаад сайн мэдээд тэгэхээр би нэг байнга айзмыг дагаж явдаг. Тэгсэн чинь цоомаах нэг өвдсөн юм уу яасан би мэдэхгүй байна. Зандраах соёл эрдэнэтэй нэг тийм шүү дээ. 7 хоног ч үлээ 14 хоног тоглосон байхгүй юу? Тэгээд зандраах тэрийг бүр ингээд тийм шүү дээ манай дуугийн нөхөр зандраах соёл эрдэнэтэй тоглосон. Тэр би бүр айгүй сайн мэддэг байхгүй. Тэгээд бүр ингээд тэрийг бүр би соёл эрдэнэтэй тоглолоо гэх тээ. Тэр том бөмбөрчин соёл эрдэнэтэй тоглолоо гэдэг чинь бүр
нэр үндний асуудал байсан байгаа байхгүй. Тэгэхээр та хэд минь бол үнээр супер байсан шүү л гэж хэлэх гээд байхгүй юу. Дүүн нэг ингээд яг өмнө түрүү хэлсэн шүү дээ. Хүүгийнхээ ирсэн, нэмсгэлийнхээ ирсэн, гантур маань ирсэн. Тэгээд яг би нэг өөрөө ойгч хитэн гитартай. Сая Японоос нэг гитар авсан. Бодож надад гитар барьж та. Хэр гитар байна? Тэгээд танаас ч ерөөсөө тэгээд яг хэдүүлээ амтлаг маркер те одоо уг нь бас гитар байгаа л та. Гэтэ хэрэггүй. Тэгвэл битгой явчих. Нөгөө бөмбөр байхгүй болох. Ачисаа Тэгээд нэг дуу хэдүүлээ хамт явъя тхөө. Сэргэн жаахан чимнээ хөө сэтгэлийг минь тата мишэндээ хөө эдгэж Урмантан усан расирио Уйхэн шиндөө шагнда хөө Mongol sarni dorcime Unterschrichai Monderada Шүлээ шүү дээ. Бас сүгнэрийн гол би бүсгүйг хийсэн юм а чи сүгнэрийн голын чи хийчихэж гээд. Өө тэгээд би чаад тэг ингээ үгийг харсан чи яг нэг ардын дууны юу шиг юм өнхөө жоохон хөвгтэй тий. Тэгэл тэрээс нэг буцаад явахдаа автобусанд аялж маялж байгаа л нэг анх суурийг гаргаж тэгж л хийж. Тэр нөгөө хөдлийн залуус сайхан гэдэг чинь бас хөдлийн явахтай. Бас хөдлийн явахтай. Хөдөлмөр сайхан дархнаас хөдөл явж байхдаа хийсэн ч гэлөө автобусанд хийсэн ч гэлөө тий. Дуу хийгээд баг автобус нь ийш тийш явуулаад байвал тэгээд ерөөсөө яг тий. Одоо чи намайг аваад явуулдаг би хамт дуу хийгээд бас хамт явчихсан үү? Би хагас явах. Вьетнамын Фукуок гэдэг дуу Вьетнамын Фукуок. Тоглолт руу орцгоё. За надад бол Улаанбаатарт болж байгаа юм бас таалагдсан. Яг тэгжиж эн чинь нөгөө носталжи үүснэ гэж бодохгүй тий. Яг та нар газраа маш ч үс сонгосон байна. А нодлын чинь та нар арай өөр газар тоглолцсон юм аа. Чинь хаана л тий. Яа нөгөө наны гүнээ тий. Цагаан юу вэ? Тий тоглолцсон тий. Цагаан од. Дүүн ингэж бодоод байгаа байхгүй. Яг одоо Мартин 8 нар энийг гоё брэнд болгоод ягаад тэгэхээр та хэдийг сонсхийг хүсдэг тий. Одоо харахыг хүсдэг, дээрээс нь хамт дуулахыг хүсдэг, ингээд гоё нэг байхыг хүсдэг маш олон хүмүүс байгаа байхгүй. Одоо жагаах надад дээр нөгөө анхоминик одоо нөгөө чи нэг носталжи ингээд нэвтрүүлэг хөтлөөд ийсэн одоо энэ playtime гэдэг гоё юу вэ одоо дандаа залуучууд байх юм одоо байна хэдэн очих. Гэхдээ чиний одоо нэг тийм гоё носталжи хөгшчүүлийн наадам хийгээч гэдэг одоо тэр ихтэй ингээд яг өгүүлээд байгаа байхгүй юу. Тэгээ би бас бодоод байгаа. Одоо яг ингээд нэг тэ одоо хөгшчүүлэх нь хайшин тэ одоо юу гэдэг нь одоо plus 30 гэдэг ингээд ярьдаг шүү дээ бид нар. Дандаа нэг жоохон хөгтүүд байхаар чи манайд нэг очихоор би одоо playtime дээр жил болгоо очдөг. Хамгийн хөгшүүн нь л баг би гэдэг юм. Хамгийн хөгшүүн би байгаа юм чи юусэн. Тэ тэнд манай эдийн ямар ч юм байхгүй. Яг хөө мэдээж тэгээ нэг соёл эрдэнэ урагдаад тоглохоор манд нь очно. Гэтэл манай эдийн очихгүй. Тэгэхээр нөгөө яг биднийгээ сонсох гэсэн одоо өргөөгөө сонсгосон, соёл эрдэнэ сонсгосон, хөхтөнгөрөө сонсгосон, хурдаа сонсгосон, айзмаа сонсгосон, одоо Ньютоныгаа, Харангыгаа одоо юу гэдгийг те одоо тэгээд 50 бат дуучнаас араа ариуна гэдэг одоо ингээд нөгөө манай эдийн нөгөө үеих байгаа шүү дээ. Энийг ингээд 50 орчинд сонсох гэсэн маш олон хүмүүс байдаг юм байна гэж би ойлгоод байна. Тэгэхээр би зүгээр яг нэг тийм гоё бас нэг наадам хийх одоо ихлүүл хийж гэж нэг тийм бодол байгаа. Та хэд маань яг энийг ингээд жил болгон үргэлжлүүлээд яг Улаанбаатарт л хийгээрэй. За бүр гажих гэдэг бол Баянголд оч юм уу те. Тэгэхээр Улаанбаатар гоё. Баянгол ч нөгөө бөөрийнхий болохоор акустик жоохон тэгээд байдаг юм аа. Акустик жоохон Улаанбаатар бол хамаагүй гоё шүү.
Ер нь тэгээд шүү дээ. Энэ Улаанбаатар шуугч манай бидний яг социализмын үед Улаанбаатар гэдэг чинь яг хуйцааны их орн байсан шүү дээ. Тийм дээр студентээ Одоо ч хууцаа гоё шүү. Хөөцөйдөг тий. студентээ аваад өдөөсөө шууд Улаанбаатар Ганц гоё хөөцөө. сардаа нэг удаа очдөг. Хууцаа иддэг тий. Улаан усаа уучаад. Одоо тэгээд сэтгэл амардаг байсан. одоо ч хууцаа хэвээрээ гоё билээ шүү. Өсгөө та хэд үед хууцаа байх юм уу? Гөө. Хууцаа гоё юм шүү. Гэхдээ одоо ер нь хоолны юу байгаа. Хоолны меню дээр хууцаа оруулаагүй. Тэр Наач бүр гоё юм болох юм шүү. хоол одоо тэгэл бүх төрлийн үйл нөгөө юунууд нь байгаа. Нэг виски нэр тавьж байгаа тэр зарим ширээнүүд. Хууцаа гэдэг дуу хийлдэ. Хууцаа. Чи үг нэг хэлсэн ахны. Тэгээд манай энэ тоглолтод бас бидний энэ агч нарын тоглолтыг дэмжиж бас манай залуучууд бас оролцсон. Хийн нөгөө дуучин Агима, Мишель тэгээд нөгөө андууд хамтлагийн заяа. Яг дундуур бид нар ингэ тоглож байгаа бидний дундуур гарч ирээд бидний гар амраах маягаар тэд нар ингэ дуулаад ингэ салаачлаад. Тэгээд ер нь ямар ч үсэн энэ хоёр үдш бол их сайхан үдш шүү. Йоо тэр ойлгомжтой. Монголын бүх хамтлагууд одоо би сая ингээд юунд дээр очиж байгаа байхгүй юу? Бид нар сая Шарааргаараа тэр Фукок гэдэг газар 14 хоног 12 тоглолт хийлээ. Тэгэл монголчуудаа тоглохоор ерөөсөө л хамгийн түрүүнд асууж байгаа юм л. Зөвч одоо нэг тийм яг нэг бүжгийн гэх юм одоо юу гэх юм одоо нэг тийм хийд дуу болсон юм байна шүү дээ. Дардын дуусах болгон мэддэг тэгээд дардын дуусгал болсон. Тэгээд минимум олон дуу бийтэй. Дааж даруухан дуу. Сантаа фэйсбүүкээр тэгсэн шүү дээ. За. Монгол ардын дуу газар ихээс таатай. Би их гоё юм ээ. Би нэрэ гид санаа. Би 86 онд би чинь Баян Монголд ороод хизээч дахиж симфони оркестр суухгүй нэ хөгжим бүлээхгүйгээд намсраж байгаа нь хар дэвтэр дээр гарын үсгээр урж ирсэн. Яг энүүгээрээ явна гэд. Тэгээ яваад соёл эрдэнэд ороод яваад 86 онд орсон чинь нөгөө Баатар цагт сайд манай ахтай нэг ангид хөгжим бүжтэй байсан. Тэр чинь намайг сургууль явуулах бол нөгөө эстрадын удирдаач юм байхгүй. Тэгээ явуулсан би ч соёл эрдэнэтэй байна. Гөө явууч одоо ийм олдохгүй одоо ийм чамдаар ирсэн чинь тэгээ өрсөлдөгч байхгүй. Тэгээ яваад театр эстрадын найруулагчаар удирдаач найруулагчаар. Тэр чинь дараамын юу байд юм биш? Ленинградын дараамын том сургууль театр урлагийн. Тэгээд шалгалт өгнө хөгжмөр өгөх гэсэн чинь гүү дараамаар өгнө шүү дээ чи гэсэн чинь. Дараан дээр чи шүлэг үншиг би амьдралдаа нэг ч шүлэг мэдэхгүй. Навчин тунсан шүүдрээ ганган цэцгэндэл дөнгөж алтан цодын чи анх манай соёл эрдэнэ дууссан шүү бид нар гэсэн нөгөө дуугаа чэйдэлсэн. Тэрний үг чинь оюунгой эдрээ томчуудын дээр дууныхаа шүлгийг уншаад тэгээ итүүд хийсэн чинь итүүдээ хийгээд аваад чэйдэлсэн гэсэн яг хийхдээ сандраад шал өөр юм хийгээд өөрөө толгой өргөд бүр бодлоод нөгөө тэгж шалгалт өгч явжсэн байна. Яахын фактик юм дуусахгүй. Тэгвэл кино мэн тоглох гэдэг проблем тавсан болт юм. Ном бичиж. Ном бичиж. Цаг нэр ном бичвэл амар гоё ном болно шүү. Би тэгээ нөгөө солгоо байжгаад намайг нэгдүгээр ангид орсон чинь зөв бичгээ тэр үчи хатуу ш миний л тохоо шугамдаад багш. Тэгээ би зүгээр одоо би бичсэн бичгээ өөрөө гаргадаггүй ш. Тэгээ ном бичихээр одоо тэгээ бичиг тэгтээ машинаар бичээ. Чи тэр асууглаа юм ярихгүй гэсэн. За. Асуугаагүй байх чи ирчих. За тэгээ асуугаагүй байх чи ирчих. Тэгээ асаана түрүү хэллээ шүү дээ. Манай өргөн хамтлагт орооч гэж. Яагаад гэсэн гэхээр манай өргөн хамтлагч эмэгтэй хүн юус тогтдгоо байхгүй. За. Яагаад гэвэл занчих гэдэг юм. Бүгд таа. Энийг яагаад гэж мэрэгчлийн хөгжимчин дуучин. Тийм учраас би хөндлөж яахгүй. Арай Уг даан. Хоёрдугаар нэг хилүүлээд байхгүй баг. Тийм утгаараа насаан гэсэн шүү. Манай энэ угаасаа насаараа цог явуулаа гэдэг чинь тийм. Манай хоолнод Монголоос жагаан багсмаа тийм. Тэгэхээр яалчгүй л одоо хамгийн биг жижигтэй манай болоож ах те. Тэгсэн мөртлөө бүгд болоож ахаас айдаг байсан. Айгуу те. Багаага те. Дөргөө мөргөө айсан багт бүгдээрээ л болоож ахаас амар имээдэг тийм. Хатуу Чи яг юм хийдэг. Хөгжимтэй тийм мундаг. Би чи соёл сургуулийн чи тараад нөгөө барилгын сэлийн ордонд өргөөрөө давчихдаг гэсэн. Очоод сууж идэг айгаа.
Би хараа яг энд одоо яг тийм нэг зүйлийг хэлэх өөрөө үү. юу солиод Би одоо жишээлбэл яг энэ удаа анх удаага энэ хэдтэйгээ дуулах гэж байна. Би бол өнөөдрийн хүртэл бүр яг одоо яг нүүрэн дээр нь хэлчихээ л да. Үнэхээр бахархдаг шүү. Би одоо энэ хэдтэй ерөөсөө саасан малгай өмсөлөө. Ийм одоо өнөөдрийн хүртэл баг 40 50 жил боллоо шүү. Уран бүтээлээсээ нэгэн ч хүн дээрөөгүй. Болооч хэд одоо дууга зохиосоор, найруулсаар бас өөрийн халаагаа бэлтгэсээр манай хоон гихт чинь тий бид нар ч одоо хоон гэдгээр авгалаас сурсан. Инхүү ирэхээр айгүй амар сонирхолтой. сонирсон ара араас өчнөө залуу боловсон өчн бэлтгээд тэгээд дээр нь ингээд бас амьдаараа тоглоод ингээд яг бодит утгаараа бүр гар хөл нь бол яг л 18-д 20-д залуучууд чинь бархас гэд одоо болтол ингээд хоолой нь бол үнэхээр ингээд яг ган төмрөөс одоо баг ган төмөр шиг хоолойтой гэж хэлэхээр ч одоо тэр сайхан нарийн хянар хоолой одоо болтол ингээд цоцохгүй явж байна. Би бүр яг ингээд сургууль хийж хаад эдрийг хараад тустай болоод уран гоё болоод бахархаж байгаа. Бүр хэлмээр санагдаад байгаа байхгүй. Манай жагаа гэх ч одоо жоохон халангуудаа бүх дуунуудаа гаргаад ирсэн. Би бүр чи хідүүдээ энэ дуунуудыг ингэж зохиож амжсан юм. Тэнд бол хип хоп, рок одоо юу гэдэг альтернатив, ардын, этник одоо бүх л төрлөөр бичсэн. Тэгээ энэ уран бүтээлчд бол үнэхээр ингээд ялж авахгүй. Магадгүй зарим үзэгчд бол манай хэдэг зүгээр энэ тэднийг баар савнд ингээд дулаал хоног өнгөрөөгөөч гэдэг юм уу тиймэрхүү байдлаар харж иж магадгүй. Гэхдээ мэдээж суулгадаа сууж болно шүү дээ. Тэр чинь бол хамгийн зөв хүн хамгийн их заалаа. Боёнж байгаа намайг нэг баарны дуучин гэж хэлсэн шүү дээ. Баарнд орох би баарнд дуулах кайф авдаг шүү. Баарнд л дуулдаг байсан шүү дээ. Тэмээж байгаа. Гасаах бит хоёр чинь за одоо минийгийн тал руу явъя гэсэн. Нэг хотын захад тий тоглолцоод нөгөө хотын захад нэг бүх том хөгжимчд баарнд. Тийм шүү дээ. Бид нар ч анх тэгж л өрн задарч харан хуудан бүгд жинхэнэ юм тэндээс манай бүх хамтлагч бүгд л анх бас баарнаас баарнд тоглох шиг гоё юм баг. тийм шүү дээ. Насаараа тоглолцсон өдөр болгон ингээд тоглолдог гэсэн мөртлөө бэлтгэл хийнэ гэж мэдээ. Энэ бол амар гоё. Би болохоор бас өдөртэйгээ нийлээд ингээд яваад ганц баярлалт юм болох хэрэгтэй их баярлалт байхгүй. Би бол дуучин хүн биш шүү дээ. Нөгөө бурхангүй газар бом галзуу нэг дуучин мууч ингээд. Манай соёл эрдэнэ бол одоо Чингис жагаа одоо ингээд 80-таа тэгээ одоо баяраа тэгээд дондоо дуучин. Тэгээд эдгээр дуулна одоо манай дууяа дуулсан. Би бол бид нар тоглоод би зөвхөн ард нөгөө дахилтан дээр нь вокал хийдэг хүн байхгүй юу. Тэгээд даймах таа. сүүл дээр нэг асан дуучин болцсон. Тэгээд одоо манай бархаагаар нөгөө алтны хажуудахгүй шаардсан. Манай чи айгүй ямар ч өнгө алдах тийм би гайх яг тийм баг. Ястуулж байгаа чинь. Тэгээд хажууд нь хамт дуулаад зэрэгцээд ингээд харин бас нөгөөхөө дагаа сурд юм биш. Одоо ингээд дууны хуваарилт мөнгө тэгээд дуулж байгаа гэж нэрээ яг үнэ ихэд би бол тэгээд нэг овоо бас тэр чинь бас хичээл одоо цаагаараа сургалт болчихсон байх. Тэгээд тэр чинь айгүй гоё нүдэлдэг бас нэгэндээ хамгийн гоё. Дууч явсараа жинхэнэ дууцсан юм байна шүү дээ. Одоо жинхэнэ болохгүй л байна. Болчул салаад ганцаараа явна. Айгу томроо явсан. Надаа нөгөө итгэл сэтгэлийг өгөхөд хамгийн дуулам хорвоод гэдэг жагаа. Йоо энэ миний өнгөр хүрнэ өрн чи чамсараа дуулж ирсэн шүү дээ. За 18. Соло. Ямар танаалцсан. Сод минус.
Тэнгэр 30 жилээр зөвлөж явсан пензога. Аль юу яа өнгөрсөн жилээс хойш тийм хоёул ярьсаар Өгнөөр шараагийн хамдаа одоо билгэн ярьсаар одоо өнөөдөр Ховахта маш их баярлалаа. За тэгээд яг одоо ингэ яриад ивэл зөндөө ярина ойлгомжтой тийм. Яг илүү өндөрлөө. Тэгээд ах нарт амжилт хүсье. Угаасаа ойлгомжтой гоё болгон тодорхой. Тэгээд үеийн үед ах нарыгаа их нарыгаа шүтэж явдаг шүү. Тэгээд өнөөдөр яг миний хувьд бол яг би зөв Европ Дизник дарж байгаа юм те. Багасаа л хөгжим тодорхой. Тэгээд ах нарыгаа одоо ингээд ийм сайхан найз нар байгаадаа би бол миний хувьд бол нэр хүндийн асуудал гэж би хувьдаа хардаг. Тэгээд та бүхэндээ ажил сайн сайхныг хүсье. За баярлалаа. Та өгөр өнөөдрийнхаа Хорей.